Hallelujah. Hallelujah. За шинэ өглөөний минд 2022 оны 2 сарын 7-ны даваагаар шин 7-оног эхлэж байна. Тунгаамцлалаа эхлүүлий. Амар тайвны самбитны бэлэн байдлыг хөлдөө өмс. Эфес 6-ын 15. Пёнаны богми бэлэн гошро шинэл шингүн. And with your feet fitted with the readiness that comes from the gospel of Peace. Amen. Сайн мэдээ бол амар тайван. Бурхны амар тайван бол сайн мэдээ. Энэ маш гайхалтай нууц холбоос бүгөөд эндээ сайн мэдээний хүч чадал оршиж байгаа зүйл юм. Би Есүс Тхгээс өмнө өргөлж санаа зовตก байлаа. Одоо ботход тэргүйд санаа зовхгүй амдирах нь буруу юм шиг санагддаг байсан юм шиг байгаа юм. Юунд ч Ямар нэгэн зүйлд үргэлж санаа зовж байж л бүх зүйл зөв зохистой болох юм шиг санагдана. Цаг мөч бүртэл ямар нэгэн зүйл санаа зовно, өөрийгөө дарамтлаж байна. Санаа зовхгүй бол уурлдаг байлаа. Би уурлж ижил бүх юм зөв зохистой ном журмаараа байна гэж бодож, нэг бол санаа зовно, нэг бол уурлна. Энт хоёрыг ээлжлэн хийдэг ийм л хүн байсан. Өөрийгөөш дарамтлаж бус тийх заваадаг тим нэг нь басэма. Харин Yesu Kristii сайн мэдээ намайг энэ хүн санаа зовнул ба өөр хилэнгээс чөлөөлсөн гэдэгт би итгэвчих юма. Эзний амар тайв нь сайн мэдээгээр надад ирсэн хэрэг. Амар тайвны сайн мэдээ миний зүрх дотор орчиж, хоногшиж байгаа учраас тэр амар тайв намайг өдөрт нь хөдөлтөг юма. Ийм амар тайвны сайн мэдээтэй хүнэл сүнслэг зэвсэгтэй нэгэнгч итгэж өөрэм амар тайвны сайн мэдгийг эдлэж чадахгүй хүн сайн мэдээ ярь чадахгүй. Ярьсан ч тэр нь амьд биш, хийсүр үнэн биш, бусдыг ятгах чадваргүй сул сайн мэдээ байх юм а. Харин амар тайвны өөрөө эдлдэг амьдрал даа сэтгэл зүрхэндээ сайн мэдээгээр дамжуулал нь хүлээж авсан нэгэн нь сайн мэдээний бэлэн байдлыг хöldөө өмссөн. Тим нэгэн шиг байдаг бөгөөд өргөөс тэрхүү сайн мэдээг бусдаа хуваалцаж амдыралаараа гэрчэлж бас тэр сайн мэдэн илүү ятгах чадвар, илүү хүчтэй байх болно. Хамгийн гол нь мөн нэг нь тэрхүүнийг яаж чадахгүй байх болно гэдэгт итгэж байгаа юм аа. Хайр тэтгэвч, хайр замсагч минь таач гэсэн амар тайвны сайн мэдئний бэлэн байдлыг хөлдөө өмсөөрөө. Энэ нь таны сонголт юм. Таны чөлөөт урхамсар юм. Бурхан таныг авааса өмсөөсөө гэж хүсэж байгаа. Харин та итгэлээрээ хүлээд авч өдөр бүр өдөр бүр өөрийн дотор энхөө амар тайвныг байлгаж, түүнийг эдэлж, сайн мэдээгээр буюу загалмаагаар дамжиж ирсэн амар тайвныг өөрийн болгон хановшуулах хэрэгтэй. Нөхцөл байдал чинь, өнгөрсөн үе чинь, эсвэл одоогийн асуудал чинь таны амар тайвныг алдагдуулах учиргүй. Тэр амар тайвн нь Өнөөдөр энэ асуудал өнгөрснээс илүү том, илүү хүчрхэг, нөлөөтэйгээр танистдор оршин байх уучиртай юм шүү. Тэр үед л та хинчааж чадахгүй, хүчрхэг сүнслэг дэйчин, ихтгэлийн батар болохулна. Заа, өдрийнх нь бүх ажилд амжилт хүсье. Бурханд танд маш их хайртай битгий мартаарай. Баяртай.